За, юу цаана манайхан, Кобен. Өнөөдөр дахиад бичлэг хийнэ. Яг би яг тэр өдрөө бичиж магадгүй гээд тэгж байсан. Тэгээ би залхуу өрөөд бичээгүй өчигдөр. За, би сая яасахгүй юу? Өө, зөөр машина те бичлэг хийхдээ ганц удаа ч гэсэндээ яа гэж бодоод ганц удаа ч гэсэндээ гоё цэвэрхэн тэгснээ мотор зотоор нь зүгээр эвдрэл гэмтэл байхгүй, тэгэл бензин бензиний гоё дүүргээл тэгчихээсэхгүй юу. Тэгсэн чинь нэгэн олж хараад за үз. Хэд Яг тэр харагдаж байна. Нөө намайг бүр тэ дүрмээр явдаг гэж бодож байна уу? Үгүй бол байхгүй юу да. Энэ яг юу гэдгийг мэдэхгүй. Би бол эхэндээ ачаа хойноо ачаал ингэ явах юм шиг байна гэж бодсон. Нөгөө нэг зөөр car park юм шиг. Энэ нь хааш. Оо, бүр иш. За 90 хэдэн секунд гэж. Аа, энийг хагалж явах юм байна л да. За болов. Э, хөөх. Үе. Йоо, арай ингэж янагаа болохгүй ч нэрээ. 40 секунд үлдчихлээ штэ. Э, нүдний булай, нүдний булай, нүдний булай. Йоо, болж бол зүгээр юм. Би сая яг авах чаас за за энэ ч яах вэ? Цооц. Оо, би нэрээ зам хаачихсан байгаа ш. Би ер нь энэ дээр дрифтлэнэ. Йоо, одоо ингээл машин муухай болчлоо. Аа. Тийм байлаар тийм. Ингээ болооч. Би ингээд бүр 4000 хүрэж байсан. Уг нь бол Oh my god. Яадан бэ? Би 4000 хүрчээ л та тэгэхээр болохгүй мүү?. Би 4000 хүрмээр байна. Би баахан 4000 хүрчээсэн да. Бичлэг хийхээр л болохоо ичтیں. Машин эвдэрсэн ч хамаагүй, өнгөрсөн зүгээр 4000 болох байвал болох. Йоо, би үхмээр байна. Ийм их юунаас болоод үхэх гээд. Йоо. Болол. Йоо. 4000 хүрчлээ, тийм ээ. Үхүү. Юм ярихаар болдоггүй юм шүү аа. Йоо, түрүүн өөрийгөө магтаж магтажсан чи юу вэ, зүгээр юу ч гарч ирдэггүйсэн ээ, зүгээр чимээгүй болоод тэгээ тоглосон чи 4000 хүрчтэй. Ээ ёо. За, би яг энд бол зүгээр ийшээ явж явах чийсэн би гэвэл заяа. Ингэчээсээ. 200 хүрчмээр байна. Аа, 200 хүрэх жоохот очлаа. Нэг жоохот удаж. За, тийшээ бүр. За, яг эндээс 200 хүрвэл шууд. Явсан албай. Явсан албай. Энэ нэг тойрог моригтой бол болохоор жоох хэцүү байна. 200 хүрэхэд. За, өөр юм оръё. За, паркинг руу орох уу, дүрэм лүү орох уу? За, дүрмэдээ оръё доо. Дүрмэндээ оръё. Өчигдөр нээрээ ингэж дуусчих тий. Өнөөдөр дахиад нэмлэг дээгүүр явж байна. Ойрын хэд хоног ерөөсөө эмнэлгээс салсангүй шүү. Йоо, сая яг баларч байна. Зогссонгүй, тэгээд дохио өгсөнгүү гэх тий. За, энэ дээр ч зогсох ойлгохгүй дөө. What the heck? За, дохион дээр бол болжээ. Аа. Good job. Энэ хурдныхаа тэмдэглэгээг хараагүй юм байна л да. Аа тий. Одоо ингэж өгөх хэрэгтэй байхгүй юу энд нар чинь? Аа. Гэхдээ гол нь би зөв л явах. Дүрмээр л явах л та. За, энэ яадаг юм? За, энэ 6-аг хийчээд энэ хоёр дахь нь энэ 6-аг хийчээд бичлэгээ бараг дуусгаад өө. Йоо, хурд хэдрүүлсэн үү тий? Хэдээс дээшлэхгүй бэ? Зөө ч юм уу? Йоо. Гэлдэрх нь шүү дээ. Яана утас цэнэггүй болж байна. Юу сайхан гიშгэ. Гიშгээд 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 гიშгээд. Уху! Ир гарчаад па ёй. За. За, энэ зургааг дуусгачаад бичлэгээ дуусгая. Өө, гэрлэн дохио гарч юм шүү. Хөө, тэр нөхөр ямар аймар нөхөр вэ? Оо, явъя. Мэднэ, мэднэ. Good job гэдгээ мэднэ. Йоо. Бол эхнээс нь наадхаа зогсоо. Йоо, яг ман ч хон ч хоньгүй болгооч хотоос илүү хөдөө минь надад илүү зохиж байна. Хүүх мөхөнтэй биш хоньтой биш чаач. Аа? Энэ. Одоо болно үстээ. What? Yeah. Би сая уг нь бол яг гоё гэрлээрээ тохин гарцсан байхгүй юу? Гэхдээ энэ дээр нэг алдцаа. Энэ дээр яаж явах вэ? 40-өөс дээшлэх юм хааш. За, ямартай ч юм би юм гарч ирсэнгүй. Аа. Ингэх л бас төлөөс юм л да. Дохоогооч. Нойр хүрж байна. Аа. Оо. Сая бодлоо эргээд л тэгэл яцлаа. Сая нэг машины дохиол дуугараад байхгүй юу? Дээд. Ингээд дохио дуугараад байхгүй юу? Яач юу гэд харсан чи хянах руу харсан чи нөгөө нэг юу урд талын нөгөө нэг мэдрэгч байдаг шүү дээ. Урд талын юуны машин паркладаг мэдрэгч тэрийг наасаасан гэж. Нанч охонч охонгүй болооч хотоос илүү хөдөө минь надад илүү зөгч. Йой. Мартаа яач гэдэг. Аа. Holy shit. Замын гарцгаа болгоор ямар юм бэ? Улаан гэрлээр гарч мараал. Шид чигээр явна үст. Ээ. Яг лээрээ. Holy shit. За очлоо. Зогсооё доо. Одоо дахиад гэсэн чинь Аа! За. Одоо хэд үлдчихв? За. За, одоо сүүлийнх нь ёо яашгүй. За, энийг ягаал тоглоомын бичлэгээ дуусгая да, өндөрлүүлье. Ууц унтарлаа. Би ер нь бол утсаа биш power bank цэнгэлэх гэж гарч ирэнгээ далимдуулаад бичлэг хийж байгаа юм л даа. Манай аавын төрсөн бага дүү нь яатсан умай үзээний хорт хавдартай, тэгээд хортой хавдар байсан уу эсвэл энгийн хавдар байсан уу сайн мэдэхгүй байна. Тэгэл хавдартай ямартай ч тэгээд тэр хавдраа авахуулгаад өнөөдөр авахуулна гэсэн. Тэр хавдраа. Тэгээд арай. Ягаад л эмнэлэг дээр байж байгаа байхгүй юу? Тэгээд л тэгсэн шигээл. Энэ яагаад байгаа? Ойлгохгүй байна. Тэгээд л аавын дүү нь одоо бараг дуслаа хэлсэн. Тэгээд өмнө нь орсон хагалгаанд орсон хүн элэг шилжүүлэн суулгасан юм байна. Иймэрхүү л юм байна. За, энэ талаар ер нь хамаагүй ярихгүй. За, ямар ч Йоо, би зүгээр сая яашингүүд юусоо зогсоосонгүй. Йоо, ашгүй дээ. What the heck? Power. Зэн дээр зөөлөө. Зөөлөө явбал яах вэ? Йоо, за ер нь энэ хот дотор зүгээр 40-өөс дээшлэхгүй ядах вэ? Өө за. Ястай гал гал. Муухай санагд. Би арай л орк тавьсан уу? За яа тий те. Тоглоом чи ямар амт юм те. Лөө зогсооё. Зогсоосон чинь за арай шүү. Аймар юу те. Ислам ирсэн те. Арай шүү. Арай л яасан. За, энийг мартаарай. За, энийг хийж дуусгаал тэгэл яая та. Энэ бичлэгийг өндөрлүүлье та. Хүй. Ээ! Йоо, шар гэрлээр гарчлаа манайхаан. Йоо, ямар том аз вэ? Яа, энэ ёстой заваан байгаа шүү дээ. Энэ чи яаж яхад 20 30-аас дээш. Дээшилж болохгүй яаж. Би юу н яагаад TPP-гээр яваад байгаа юм бол? Өө, би бичлэгээ зогсоогоогүй юм шүү. What? За гялалзаарай. Йоо. Энэ гэрлэн дохион зөрөөд байгаа юм хта. За намайг ёстой уучлаарай. Би бичлэгээ зогсоогүйсэн юм байна. Намайг үнэхээр уучлаарай. За ямар ч нэг од хасагдсан хасагдсан. What? Аа. Oh, stop. Энийг яах яхаан дуусна? Одоо явж болно. Би сая ерөөсөө ойлгосонгүй. Йоо, тийм ээ. Тийм ээ, тийм ээ, тийм ээ. Оо, next гэж авч байна. Өө. Энэ одоо ялч тэгвэл хасагдсан л та. За, энэ хүрээд бичлэг дууслаа. Дараагийн бичлэг дээр уулзтлаа, түр баяртай. Хаана iPhone USB.